Сайн байцгаана үзэгчдээ, аялын цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаараар та бүхэндээ хан бүхий нурууны ард талын авраг том хүндийд орших, дэлхийн хамгийн хойш өргөрөгт төрсөн элсэн мангатын нутаг болох Увс аймгийн Зүүн говь сумын нутгаар аялсан аяллаа төлөвлөж байна. Зүүн говь сумын нутаг бол өөрөгдлийн элс буюу алтан элс гэж нэрлэгддэг Монголын хамгийн хойш төрсөн элсэн мангатын төгсгөл шинэ өвөр бэлдээр нь оршдог бяцхан сумын төв. Шинэ нэвтрүүлгээ хэлж байна. Энэ бяцхан сумын төв болвол Баяд ясны төв хэсэгт оршдог Зүүн говь сумын нутгийн сумын төв. Зүүн говь сумын онцлог сумын төв болвол Монголд ер нь хамгийн эсрэг тийм газар нутгийг төвлөж оршсон ийм сумын төв юм. Цаг уурын хувьд бол өвөлдөө 40 градус, зундаа мөн 40 градус хүртэл халж хөрдөг ийм эрс дэс нөхцөл байдалд байдаг. Хэрнээ байгалийн өрөмц сонирхолтой ийм орчин донд байдаг. Ийм сумын төв юм. Увс аймагт байдаг баяд сумуудын нэлээд голлох хэсэгт нь оршиж байдаг энэ сумын хамгийн гол шүтэж биширдэг дагаж нөмөр нөөлгийн дагаж ингэж амьдардаг бол өгөөмрийн уул гэж өндөрлөг бий элсэн мангатаар хүрээлэгдсэн. Хангай газар бол өндөрлөг жишээ нь газар мэтээр харагдах энэ өгөөмрийн уул бол Зүүн говь сумынхны шүтэн ийм юм. Өгөөмрийн уул дээрээс харах юм бол эргэн тойронд уус хоорондын томоохон хөндийг бүрхсэн том элсэн мангат харагдана. Энэ элсэн мангатын дундуур тунгалаг, нуур, голууд маш олноор байдгийг их сонирхолтой. Өөрөөр хэлбэл тагны нуруу, хан бүхий нуруу, булнааны нуруу, хархираа дөрвний уус зэрэг өндөр уулсын хөндийд оршдог томоохон тогоон дотор байдаг. Өөрөөр хэлбэл хонхор айс хавд байдаг элсэн мангатын ийм тогтцтой газар юм аа. Энэ харагдаж байгаа тунгалаг цэнхэр нуур бол Зүүн говийн сумын төвийн ойролцоо байдаг Багнуур гэдэг нуур байна. Энэ нуур бол эргэн тойрны жижигхэн булаг шандууд элсний ёроолоос ундрах ёроолын ундраар тэжээгддэг. Жихэдийгээр жижигхэн ч гэсэн эргэн тойрон жишээ нь алтан жаргал элсэн мангатаар хүрээлэгдсэн. Тэгсэн хэрнээ зэгс нуурын ёроолын ургамал зэрэг нэлээд тийм баялаг ийм жижигхэн баян бүр төвчнийг бүрдүүлсэн ийм хөөрхөн орчин юм. Энэ бол Монголын говийн бусад бүс нутгуудыг бодвол өндөр уулсын тунгалаг гол мөрдүүд цас мөсний ус энэ хонхор руу ороод тэгээд энэ их том элсэн мангатын ёроолоор нуур, ундраг, тунгалаг булгууд бол шүүгдэн гарч ирдгийн нэг жишээ бол энэ юм аа. Энэ Багнуур гэж жижигхэн элсэн мангатын дунд байж байгаа жижигхэн нуурын дэргэд очиход нуурын амьдралын баялаг олон талыг харж болно. Энэ юуны Зүүн говийн нутгийн орчин бол Дэсийн голын том садраа зовтгол, увс нуур, мөн урагшаага хан бүхий нуруу даваад Хяргас нуур зэрэг томоохон нууруудын бүс нутаг хэдийч гэсэн энэ жижигхэн зэгс бүхий нууруудад
олон төрлийн одоо шувууд ирж зусаж намарждаг, за хавар иртэрдэг ийм онцлогтой юм. За энд та бүхэн харж байгаа Монголд одоо түгээмэл байдаг зарим төрлийн галуу нугас, за турга гогой, за мөн одоо дэгли, за халбхан хошууд гэх мэт одоо олон төрлийн шувуудыг эндээс харж болно. Хэлсэн мангатын донд байж байгаа энэ жижигхэн нүдэн нуур бол зүүн говийн нутаг дээр байдаг ус ургамал, аршаан булаг, хэд хэдэн нууруудын одоо нэг л жишээ. Ингээр хэдийгээр маш их хүнд бүрэх цаг уурын дунд байдаг ч гэсэн, за маш их одоо эсрэг мангатын дунд байдаг ч гэсэн усаар элбэг хангалуун байдаг. Тийм онцгой одоо тогтоц бүхий амьдралыг одоо харуулж байгаагаараа үүний одоо байгалийн орчин тойрныг ойлгоод, за эргээд энэ одоо жижигхэн өрмөц тогтцыг одоо бодоход бол Монголд одоо байгалийн маш олон талд одоо байдлууд оршиж байдгийн жишээг харж болох юм. За энэ бөөргөдлийн элс буюу алтан элсний элсэнд оршдог одоо нуур, тунгалаг голууд бол ёроолын одоо жишээ нь өндөр улсын одоо гүний гэх мэт олон улс одоо төрлийн ундрахын их одоо илэрхийллийн тарагж байгаамаа гэж одоо ингэж ярьдаг. За энэ баг нуурын дэргэд бол баян нуур гэж томоохон нуур вэ. За энэ нуур бол зүүн говь сумын ард олны одоо амьдрал байдлаа одоо төвшиж амьдардаг ийм одоо чухал газар юм. За энэ эдгээр нууруудыг эргэн тойронд хүрээлүүлж байдаг гол одоо газар бол баян нуур. За баян нуур гэж одоо томоохон нуурын харагдаж байна. Энэ бол уртаашаа 7-8 км, өргөөшөө 2-3 км элсэн мангатын дунд тогтсон нуур. За элсэн мангатын энэ ардтал тарагж байгаа өндөрлөг бол өгөөмрийн уул гэдэг уул байна. За энэ өгөөмрийн уулыг бол баяд яснууд энэ нутагт бол 250 жилийн тэртээ нүүж ирсэн. За энд нүүж ирээд суурьшихад за нэлээд одоо онцгой одоо уулрах газрууд амьдарч байсан улсууд анх одоо эндээс суурьшиж амьдрахад нэлээд төвөгтэй байжээ. За тэгээд энэ одоо уулынхаа нэршлийг одоо бэлэгдэл бүхий сайхан нэр буюу өгөөмрийн уул гэж одоо нэрлэж ингэж одоо бэлэгдснээр амьдрал дийлгэрч их өгөөмөр дэлгэр болсон юм аа гэж одоо ингэж үздэг. За анх ирээд одоо нутагт дасаж сууршаагүй байсан учраас уул хад голыг бол бэлэгдэл сайнаар биш одоо төдийлөн одоо их өргөд дээдлж хүндэтгэж ингэж дасаж чадахгүй байсан. За энэ одоо дасаж байглаа одоо хүндэх хэрэгтэй юм байна гэдэг одоо домог үлгэр яриа хөөрөө лам хотготуудын зөвлөгөөг авснаар энэ нутаг бол баяд яснуудад өгөөжөө өгч эхэлсэн юм аа гэсэн одоо юм нутаг ардын домогтой. За энэ өгөөмрийн уулын өөр бэлдэн баян нуур байдаг болвол за мөн өгөөмрийн уулын эргэн тойрноос томоохон гол ундрахууд гарч байдаг. За өгөөмрийн уул гэдэг бол нэлээд тийм өндөрлөг тийм л одоо хэсэг. За эргэн тойрондоо бол нэлээд тийм одоо илсэрхэг говьрхоо одоо газраар хүрээлэгдсэн. Энэ хэсэгтээ бол нэлээд өндөрлөг. За хангаа газарт гээд үзэх юм бол энийг бол уул гэхээс илүүгээр одоо толгодорхог тэгшиндэрлэг юм аа гэж одоо ингэж үзэж болохоор тийм газар. За энэ тэгшиндэрлэг бол ялангуяа холдох тусам хол алсын газраас их өндөр сүрлэг харагддаг. За ойртоод ирэхэд бол одоо нухчаа бүхий ийм одоо өндөрлөх юм аа гэж харагдж байдаг. За өгөөмрийн оройн хэсэг дээр одоо гараад ирэхэд эртнээс олон мянган жилийн тэртех эртний одоо жишээ нь Төв Азийн нүүдэлчдийн булш бунхнууд одоо тааралдана. За эртний скиф хөнөө гарвалтнууд Төв Азийн угсаатнуудын одоо соёлын илрэл болох хэрэгсүүр, хөшөө чулуу за ийм зүйлүүд одоо тааралддаг. За өгөөмрийн уулын орой дээр гараад ирэхэд эргэн тойрны одоо байгаль за мөн ялангуяа одоо энэ бөөргөдлийн элсийн ерөнхий байдал их тод сайхан одоо харагдаж байдаг юм орчин юм. За уулын орой дээр мөн одоо энэ уулыг өгөөмөр уул гэж одоо нэрлэж 200 жилийн өмнөөс дахиж шүтэж ирсэнтэй холбогдуулсан одоо сайхан овоо бий. Одоо ч зүүн говь сумынхан
За нутаг усныхаа байгалаа баясаа харагдах гол одоо тахилга шүтэн мөргөл юунуудаа энэ одоо өгөөмрийн ууландаа хийдэг. За өгөөмрийн уулан дээрээс ингээд харахад өгөөмрийн уулын бэлд байж байгаа элсэн манхтаас гарсан томоохон усрах голууд, за мөн баян нуур, баг нуур, шавард нуур гэх мэт одоо нууруудын иргэн тойрон тэртээ алсад харагдах хан хөхий тагны нуурууд одоо харагдаж байдаг. Өөрөөр хэлбэл энэ нутгийн одоо байгалийн тогтцсон нэг өвөрмөц сайхан одоо тунгалаг цэнхэр нуурууд харагдаж байгаа хэдий боловч энэ бол халуун элсэн одоо ийм манхтын дунд байдаг. Ийм учиртай нөгөөтэйгөр тодорхойлж хэлэх юм бол эргэн тойрон хангаан сүрлэг сэрүүн өндөр одоо уулсаар хүрээлэгдсэн томоохон одоо чинь увс нуурын намдар одоо тогоо тэр нь эргэн тойрны хангаа одоо хөвчээр хүрээлэгдсэн говийн бүс юм аа гэж одоо хэлж болох юм. За өгөөмрийн уулан дээр ингээд гараад харахад эргэн тойрны байгаль одоо жишээ нь ой хөвч алс тэртээ харагдахаас гадна элсэн манхад за зөлөг ногоо олон өнгө одоо ослон харагддаг ийм дөдөрөх нүдэн тусна. За одоо та бүхэн одоо харж байна энэ элсэн манхад алсын сүрлэг өндөр уул за ингэж одоо янз бүрийн одоо цаг үед олон янзаар одоо жишээ нь харагдаж энэ байгалийн одоо бас их өвөрмөц байдлыг илтгэн харуулж байгаа юм. За нэг ясандаа энэ дээр одоо нэмж хэлэхэд энэ одоо зүүн говь сумын одоо энэ элсэн манхтаас хоош одоо өргөрөгт буюу хоошоо чиглэсэн илүү хоош төрсэн одоо элсэн манханы бүс нутаг буюу говь цөлийн бүс манай дэлхий дээр байхгүй. Тийм учраас энэ бол дэлхийн хамгийн хоош төрсэн Монголын хамгийн хоош одоо чиглэсэн элсэн манхтын нутаг юм аа гэж одоо ингэж эрдэмтэд тодорхойлсон байдаг. За үүгээрээ ч одоо энэ зүүн говийн энэ элсэн манхтын орон болвол увс нуурын хотхор гэж одоо байгалийн томоохон ай сав нутгийн олон бүс бүслүүр ялангуяа байгалийн говийн бүс бүслүүрийн одоо төлөөллийг бий болгож энэ одоо сонирхолтой байдлыг бий болгож яадаг гол байгаль юм аа гэж одоо ингэж үзэх юм. Өөрөөр хэлбэл говь газар байхын аргагүй хоошоо төрсөн ийм бүс нутагт говь оршиж байгаа нь байгаль экологийн хувьд их сонирхолтой болгож байгаа наа гэж ингэж үздэг. За бид нэр энэ баян нуур руу зутгадаг элсний одоо ёроолоос элсэн манхтын ёроолоос ундарч гардаг жижигхэн төгөл үүсгэж хэдэн салаа одоо газраас одоо гардаг хустын гол гэж нэрлэдэг энэ хустын голын ихэн дээр ирээд байна. За иймэрхүү хэлбэрээр элсэн манхтын одоо ёроолоос хүүтэн ундаргаар одоо ингэж гардаг голууд энэ одоо зүүн говь сумын нутагт энэ алтан элс бөөргөдлөн элсний орчинд хэд бий. Өөрөөр хэлбэл энэ бол одоо 20 м өндөр элсэн манхны ёроолоос цэв хүүтэн одоо тунгалаг ийм гол одоо урсан гарч байгаа юм. Тэгэхээр зэрэг элс гэдэг бол улсыг хамгийн их хадгалж чигийг сайн барьдаг. Дээр нь бол орчны чигийг одоо өөрийнхөө гүнд одоо агуулж чаддаг, гүний ундрагыг хамгаалж за мөн гадаргын усыг өөртөө шингээж одоо гүндээ хадгалж байдаг. Энэ одоо байгалийн онцгой сонин чанарыг болоос энэ зүүн говьд одоо харж болох юм. Эргэн тойрны одоо жишээ нь тагны нуруу, харьхаа төргний ус, хан хөхий, булнай нурууны одоо олон талын ус энэ их том элсэн манхтын одоо гүний шүүлтүүрээр шүүгдээд ийм олон одоо жишээ наршаанууд нэгэн зэрэг одоо гарч байгаа. Ийм өвөрмөц одоо нөхцөл байдлынд байна. За алтан элс буюу бөөргөдлийн элс гэдэг бол үндсэндээ өргөөшөө
За зарим газраа 10-аад, зарим газраа 30-40 км өргөн. За уртаашаа бол үндсэндээ бол 150 км дууртай юм элсэн манхад юм. За энэ элсэн манхтын тэр дундаа хамгийн их элсэн талбай эзэлдэг ийм одоо бүс нутгаар өөрийнхөө нутгийн одоо 80% бий болгосон сум бол энэ Увс аймгийн зүүн говь сум юм. Тэгэхээр зэрэг Монголд ер нь одоо элсэн талбай нутгийн ихэнхийг эзэлдэг байдлаараа Увс аймгийн одоо зүүн говь сум бол ер нь баг одоо жишээ нь хамгийн их элсэн манхад элсэн орчинтой ийм сум. Нөгөөтэйгээр одоо Увс аймгийн нутгийн төвд оршдог хэрнээ төв нутгийн одоо төв хэсгийг эзэлж оршдог хэрнээ зүүн говь гэсэн одоо тийм сонир нэртэй, өөрөөр хэлбэл аймгийн төвөөс зүүн талд оршдог учраас зүүн говь гэсэн нэр өгсөн болов уу гэж одоо ингэж бодож байна. За элсэн манхтын дундуур орчин үеийн унаа тээврээс гадна одоо 200-300 жилийн турш баяг ястнуудын одоо нүүдэл амьдрал одоо ингэж төшиж ирсэн. За зүүн говийн одоо голуудын хөндөй уулсын одоо нөмөр байдлаасаа илүүгээр ялангуяа энэ элсэн манхтын дотор одоо өвлийг өнгөрөөх, өвлжөөг одоо бий болгох энэ байдал нь бол энэ өвлийн хүүднийг одоо дэсэд давах хамгийн одоо шалгарсан амьдралаар шалгагдсан ийм одоо нөхцөл байдал юм а гэдг нь одоо тодорхой болсон байдаг. За тэр дундаа зүүн говийнхан бол Монголд малч байдлаараа дэсвэр дэвчээр за малын одоо шинэ үйлдвэрийн шалгарал байдлаараа хөдөлмөрч байдлаараа одоо юм шалгарсан өвгөөр одоо шинэ тагсан тийм улсууд юм. Энд та бүхэн харж байна. Одоо Монголд бол ердийн хөсөг. За тэр дундаа одоо уламжлалт зан үйл одоо барыг алдагдж байгаа ийм орчинд одоо ч баяд ястнууд тэмээгээр нүүдлэх, за мөн нүүдлийн одоо жишээ нь нүүдэл тосох, тэдний гомдаал цайлах одоо уламжлалт зан үйлийн хэлбэрээс ахуулаад олон зүйлүүдийг яг л Монголын уламжлалт байдлаар оюун санааныхаа үнэт байдал, нөхөрлөл, хамдарч амьдрах энэ одоо уламжлалт зүйлээ хадгалсаар байгаа ийм одоо өвөрмөц юм а гэдгийг та бүхэн сая одоо харж байна. За ингээл хавар намартаа элсэн манхтынхаа өөрт нэг гарах, ард нэг гарах энэ одоо манхтаанд туулж одоо нүүдлэлсээр 4 цагийн эргэлтийг өнгөрөөдөг ийм л газар. За бөөргөдлийн элсийн ар хөндий, за өвөр хөндий гэж жаахан одоо давчуухан хөндий нутгууд болвол зүүн говийнхны одоо цуслангийн гол нутаг болдог. За өвлжээ нь бол энэ элсэн манхад нь болдог ийм одоо нутагтай. За элс бол мэдээж хэрэг өвлийн улиралд маш их хүүтэн. За элстэй энэ элсэн манхтын ёроолоос гардаг томоохон гол нуурууд ихтэй учраас явар ихтэй. За мөн одоо ус нуурын хотгорын энэ салхи алхах аргагүй энэ томоохон цэлгэр хөндий мэдээж хэрэг маш их одоо хүүтэн, Монголын одоо хүүтэн бүс нутгуудын нэгд ордог. За энэ мэт одоо нөлөөнүүдийг даван туулж мал хүн одоо шалгаран амьдрна гэдэг бол зүүн говийнхныг Монголд алдартай хөдөлмөрч, дэсвэр дэвчээртэй сайн үйлдвэрийн одоо малыг одоо үржүүлж зах зээлд нийлүүлдэг ийм нутаг болгож одоо хувирсан байдаг. За хэдийгээр элсэн манхан ч гэсэн энд бол маш олон төрлийн шавж амтан, за тэгээд ургамал их баялаг ийм одоо сонин. Өөрөөр хэлбэл энэ говьцлийн одоо үндэе шиг дачир багш маш өржил шинтэх ургамлаар бүрхэгдсэн ийм орчин байдаг. За энэ элсэн манхтаас ураг шарахад хангахын нурууны одоо том одоо хөндий хоолойнууд харагдана. За энэ бол зүүн говийн нутагч босод сумдын нутаг. Өөрөөр хэлбэл эргэн тойронд нь хангаа хээр талын нутаг одоо цэлийн харагдах боловч энэ сумын нутаг бол тэр чигээрээ ер нь голцоо одоо элсэн манхтаар одоо хүрээлэгдсэн ийм одоо сонирхолтой сумын хэлний хүртэл одоо сонирхолтой тогтсон ийм юм. За энд бас нэг одоо жижиг нуур харагдаж байна. Энэ бол зүүн говийн нутаг дээр байж байгаа одоо шаварт нуур гэж жижиг нуур. За шаварт нуур бол элсэн манхтын зах дээр хээр талын бүс хоёрыг зааглан оршдог жижигхэн одоо том улуустай нуур. За энэ нуурын эрг бол намар хаварт
энэ орчны айл амьтад одоо зорин ирж тусаж ингэж байдаг юм газар юм. За бид нэр Шавард нуурын энэ нэргэн тойронд ирээд за мөн одоо хуучны уламжлал зан заншлаа алдаагүй байгаа баяд айлаар орж одоо төдийлнэх тоглогдож айл амьтанд харагдахаа байсан тийм одоо уламжлал тоглоом одоо наадад суухыг одоо суугата тааралдаж ингээд энэ зураг авсан юм аа. За энд бол одоо эргэн тойрны айл одоо сумдаас ирсэн хүмүүс ч гэсэн одоо нийлж суугаад за өөчүүр гэж хуучин цагт хэлдэг байсан. За энэ бол модон дээр сэлж хийсэн өөр хоорондоо амьтдын төрсөөр ялгсан ялгаатай гэр барьж одоо тоглодог. Нэг ясандаа одоо даалууны хуйлмар маягийн уламжлал тоглоом байна. За энэ бол бас одоо уламжлал зан үйл уламжлалт наадгайг одоо эрхэмлэж байдгийн одоо нэг жишээ. Зөвхөн наадгаад төдийгүй маш олон зүйлүүдийг одоо жишээ нь цагаан эдээ боловсруулах, за нүүдлэх, хурим найрын зан үйл, за тэгэл одоо нутгийн одоо дуу хоор, биелгээ, бүжиг наадам гэх мэт маш олон зүйлүүдийг энэ одоо баруун хязгаарт оршиж байдаг ховд усын одоо ястан үндэстнүүд бол их сайн хадгалж үлдсэн байдаг. Энэ бол монголчуудын бахархууштай. За тэр дундаа аялал жуулчид одоо Монголын угсаатны нүүдэлчний амьдралыг танин мэдрэхэд их онцгой сонирхолтой ховор үлдэж очирсан зүйлүүдийн нэг юм аа гэж одоо хэлэх хэрэгтэй юм. За энэ одоо говийн элсэн манхтын одоо донд байж байгаа томоохон нуурыг та бүхэн харж байна. За энэ нуур бол энэ элсэн манхан донд амьдардаг хүмүүсийн зуны цагт одоо төшиж ирдэг ганц гол газар юм. Тийм ч учраас энэ нуурын эргэн тойронд одоо элсэн манхтын донд буусан айлуудыг зун цагт маш олноор харж болно. Энэ одоо цэвэр тонголоо устай энэ баян нуур гэж нэрлэдэг. Энэ баян нуурaan тойроод өгөөмрийн уулынхаа бэлд үндсэндээ баяд яснуудын амьдралын гол одоо дэлгэр цагийн цаг өнгөрөөх мал хараанд харгалуулах мөн одоо жишээ нь тайван жаргалтай налгар сайхан байх үеийн хамаг юмтай холбоотой. За энд одоо бид нэр ингээд харж байхад цасч дэглэнээс ахгуулаад халбгон хошууд гэх мэт одоо ховордсон улаан наманд орсон одоо шуудыг хүртэл одоо харж байлаа. За тэгээд энэ дунд нь бас одоо сонирхолж хэлэхэд ер нь одоо баяд дөрвүүд торгуу захчин гэх мэт одоо баруун хязгаарын одоо олон ястнууд нутаг усандаа маш хайртай. За маш их ах дүүсэг зан заншлаа их барьдаг. За тэр дундаа энэ нутаг усаа одоо шүтэж бишрэх их хүндлэх байдал бол үнэхээр үлгэр дуурал болох үйс хүний сэтгэл хөдлөхөөс одоо ийм сайхан байдлаар хадгалж үлдсэн байдгийн бай. За энд ч гэсэн одоо бид нэр зураг аваад явж байх нутаг усныхаа төлөө тэр хичээж байгаа тэр хүмүүсийн одоо онцлог сэтгэхийн байдлыг одоо бас мэдэрч одоо бахархал төрж байлаа. За баян нуур бол нэлээд олон метр гүн их өргөн талбайтай. Тэгээд эргэн тойрондоо байж байгаа одоо энэ говьрхог хуураа одоо шин цагуур энэ байгалыг бол чигшлийн тэнцвэрээр хадгалж яадаг. За энд байж байгаа энэ элсэн манхтын гэдэг одоо энэ говийн одоо нөхцөл байдлыг одоо ханган одоо жишээ нь дээшлүүд өршин шимээр хангаж байдаг ийм одоо гол зөрөх юм. Энд одоо та бүхэн харж байна. Мөн л одоо амьдрал сайныг бэлэгдсэн ерөөлийн одоо бомбыг хаа газар хот хөрөөнөөс ирж одоо энд хүртэл одоо нуурандаа өргөж байгаа. Ийм одоо зан үйлийг хүртэл одоо хийдэг юм байна. За баян нуураас гадна одоо энэ алтан элсний орчинд бол дөрөө нуур гэж их сайхан нуур бий. За дөрөө нуур
За түүнээс гадна Тэсийн голын сав газар, нарийн гол, за хойд гол, за энэ олон нуурууд, за ер нь одоо баруун талын төгсгөлд Монголын хамгийн том увс нуур гэх мэт ийм одоо элсэн манхан хэрнээ эргэн тойрон том одоо жишээ нь ус юугаар хүрээлэгдсэн ийм одоо орчин юм а гэж ойлгуул зохино. За тийм ч учраас энд байгалийн бүс бүслүүрийн их олон бүс бүслүүрүүд нэгэн дор одоо нэгдсэн ийм одоо онцлогтой. Тэр дундаа жишээ нь хээр тал, элсэн манхан, за томоохон голын татам, нуур, за бүр хангаан бүсүүдийг хүртэл бий болгосон ийм одоо олон талтай увс нуурын хотгорын байгалийн одоо бичил уур амьсгалын орчныг энд бас бүрдүүлж байгаа. За энд та бүхэн одоо харж энэ хээр буудалсан хэдэн гэрүүдтэй, за гадны одоо шинэ судлаачид ирээд сумынхан аймгийнхан оролцоод увс нуурын одоо олон улсын ЮНЕСКО-гийн чиглэлээр одоо дэлхийн өвд бүртгэгдсэн энэтэй холбогдуулж увс нуурын одоо байгалийн бүс өслүүр одоо онцлогийг үзэж харах, за байгаль орчны зарим асуудлуудыг хэлэлцэх чиглэлээр хүртэл одоо хүмүүс ирж ингэж байсан ийм онцлогтой юм. За энэ Баян нуур руу одоо зутгадаг хамгийн том одоо усны ундраг болвол цөөхөн километр одоо жишээ нь явдаг том элсэн манханаас гардаг Хустайн гол. За Хустайн гол бол Баян нуурыг тижээдэг усархаг элсэн манхтаас гардаг одоо ийм гол учраас энэ голын Баян нуур руугаа одоо зутгах бэлчээр дээр энэ зүүн говь нутгийнхны Баян нуур одоо багийнхны хамгийн гол шүтэн болсон одоо овоо байдгийн байна. За энэ нь бол байгалийнхаа өр өгөөж, за түүний одоо жишээ нь шим өгөөжн дунд одоо амьдарч ирсэн энэ нутгийнхны байгалыг хамгаалах, байгалаа баясаах, хүндэтгэх ийм одоо хүсэл зоригийн илэрхийлэл бол энэ монголчуудын уламжлалт овоо тахилга юм. За бид нарыг очиход ч гэсэн одоо энд мөн одоо зүүн говь нутгийнхын тал үрээсээ цуглаж энэ одоо баг нутгийнхаа овоог одоо дахиж уншлага үлдэж байгаа энэ дөр төрхийг харна. За та бүхэнд бас сонирхолтой хэлэхэд бол Монголд бол энэ баяд ясны бүх зүйл одоо морд гэдгээр нэлээд одоо онцгой. Тэр дундаа одоо маш олон тооны одоо улсын цолтой бүх зүйл энэ баяд ясны дундаас одоо төрсөн, одоо Монголд нэр нөлөөгөө одоо бүхэн спортод зориулж аваа маш олон хүмүүс энэ баяд ястан Увс аймгийн Тис, Зүүн говь, за Малчин, Хяргас сумууд бол ингэж одоо эзэлдэг. За түүнээс гадна одоо бас угсаатны онцлогтой тэр дундаа Хардан аман захиал, домог хууч, яриа хөөрөө, бийлгээ ардын дугаараа гэсэн. За тэр дундаа одоо баядуудын олон газар одоо нүүлэлж найс цааш одоо сууршиж явсантай холбоотой одоо ардын дуу хоор домог өрөөлүүд нь туссан байдлыг бол бид нэр эндээс бас олж харж болохоор байлаа. Жишээлбэл одоо энд өгөөмрийн уул, алтан элс, бөөргөдлийн элсэд одоо жишээ нь оршин сууж байгаа хэрнээ Баян цагаан уул минь гэдэг одоо дуу их алдартай юм байна. Тэгээ энэ дууг бол 2-300 жилийн өмнө баядууд энд нүүдэлэн ирэхээс өмнө одоо дуулж хуурдаж ингэж байсан. Тэгэхээр зэрэг эртний өөр газар одоо эдээшин тассан нутгаас хангалзан дуусан дуугай хүртэл одоо өөрсөддөө одоо тээж явдаг. Ийм учиртай байх юм. За тэгээд одоо ойрдын бие биелгээ дотор баяд ясны бие биелгээ бол нэлээд өөр. За ингээд одоо наадам бусад одоо аваад ахлахын зан үйл гэх мэт энэ байдлуудаас харахад бол Монгол одоо жишээ нь уламжлалт зан үйлийн олон онцлог зүйлүүдийг өөр дээр одоо ясны онцлог байдлаар хадгалан үлдсэн ийм онцлогтой байна гэж бас заримдаа харагдаж байдаг. За тэр дундаа одоо баядын буюу одоо Тэсийн голын одоо морины хурд, за түүний мордын онцлог их өөр юм. Өөрөөр хэлбэл их том биетэй, за дээр нь элсний
говийн морд учраас одоо их том дэлгэмэл туурайтай их бяртай зэрхийн морд байдаг. За энэ бол одоо Дэсийн голын мордын гол одоо энэ баяд мордын одоо гол шинжим. За тэр дундаа зүүн говьсон бол аймгийн төвд ойрхон нэг талаасаа нөгөө талаасаа хурд сайтай учраас аймагт одоо жишээ нь айрагдах мөр малтын одоо адууч залуусын одоо байдлаараа бол тэргүүлдэг. Тийм ч учраас зүүн говьсон бол одоо бусад овсын сумуудад байхгүй одоо жишээ нь аймагт хурдныхаа айрагдуулсан одоо тоо хэмжээгээрээ за улсын одоо уяач аймгийн одоо жишээ нь уяач энэ байдлаараа бол нэлээд шалгарсан энэ байдал нь одоо харагдаж байдаг. За тэр дундаа одоо жишээ нь зүүн говь бол одоо жоморгоны хээр энэ төр гэх мэт маш одоо олон удаа төрүүлж олон 10 удаа одоо бүс нутагт одоо эд бахулж ясан сайхан хурдан хөлгүүдийн нутгаас төрсэн байдаг. Одоо ч малц залуусын тэр ирмэг одоо сөрхий байдал хүртэл одоо хадгалагдаж за баяд ясны одоо эрэлхийг зоригтой одоо ирмгийн чадaltaй байгаа энэ байдлын одоо илэрхийлэл болсон. Ийм одоо залуучууд одоо болсондаа маш олноор амьдэрч өвдөөс оломжлж ингэж байдаг нь бас сонин сайхан юм. За бид нар одоо мор уургалж байгаа за уурга ташуур шүүрч байгаа зураг авнаа гэж одоо хэлэхэд тэр одоо голын хэдхэн залуучууд л одоо цуглахад маш одоо сайхан ирмэг олон залууч цуглаж тэнд одоо эд бахыг үзүүлж байсан. Үнэхээр бас тэр бүр одоо нутгуудад тааралдаад байдгүй тийм сайхан юм аа гэж одоо бид нар бас онцлог нь олж харж байсан. Өөрөөр хэлбэл энэ хүмүүс бол одоо Монголын хамгийн хойд говийн улсууд юм аа л гэж одоо хэлж болно. За хойд говийн дэвсгэр дэвчээрийн дунд хүм малаар одоо шалгарч ингэж одоо оршин сууж байгаа газар бол Увс аймгийн зүүн говь сумын энэ нутаг юм аа гэж одоо хэлж болох юм. За энэ бол одоо та бүхэнд одоо энэ баян нуур буюу одоо энэ сумын одоо гол том нуураас гардаг хойд голын сав дагах зарим нэгэн одоо дүрхийг та бүхэнд харуулъя. За энэ бол элснээс гардаг энэ том одоо цэнгэг нуурын уснаас одоо бас одоо хойд гол гэж гол салаалan гараад тэгээд одоо энэ элсэн мангтын энэ одоо хуура том хүндээний дундуур жижигхэн баян бүрд за мөн одоо жишээ нь бэлчээр цуслан өвлжээ хаварж яаны сайхан нутгийг үүсгэж явсаар за нарийн гол гэдэг томоохон голдоо нийлээд ингээд ус нуурын одоо жишээ нь сав цутгал болдог тэр хэсгийг одоо та бүхэнд харуулж байна. Энд бол эсрэхийг одоо харган бодрогонтой ийм хүндөөний дундуур энэ баян нуураас их авсан хойд гол орсон. За хойд голын энэ сав дагуу ингээд харж яхад одоо ер нь хаанч харагддаггүй. Энэ одоо говийн ийм их одоо өргөн ихэлсэн дундуур ногоон имжээр татуулан маш их усрах гол одоо урсаж туулдаг. За энийгээ дагаад хүм мал за айлын одоо айлууд туслан хаварж мал харна одоо ингэж таваар байж байдаг. За голоосоо ерөөсөө 2-300 м холдоод л тэгэл том илсэн манхан халуун одоо цөл болж идэг болвол за голынхаа дагуу сэрүүн нанд ороод ингээ газар байж байдаг ийм өвөрмөс тогтцтой юм байна. За баян нуураас гардаг хойд голын ялангуяа энэ одоо их болж байгаа хэсэг энэ модон гүртэй хэсэг бол ус яраал за усны тунгалаг зөөлөн энэ одоо хөөшхөө сайхан юм а гэж ингэж нутгийнхан ярилцдаг. Тийм ч учраас энэ одоо голынхан усанд орж угаал үлдэж төр одоо амарч зугаалахаар ирэхтэй. За энэ модон гүрний орчим энэ одоо тунгалаг зөөлөн устай энэ орчин дээрж баяр зингэл за амралтаа одоо өнгөрөөдөг ийм онцлогтой юм байна.
За энэ хойд гол бол үнэхээр зарим хэсэгтэрээ эргэн тойрондоо жаахан одоо зурвас зүлэг ширэг бий болгоод за тэгээд дөнгөж жаахан алслал одоо уулаан илсэн одоо манхад харган бодрогонтай юм одоо өндөрлгүүд болоод ингэж явдаг. Энэ бол бас өнгөний хувьд ер нь зочин хүнд одоо очиод харахад бол үнэхээр одоо сонин шин одоо сонирхолтой өөрмөц ийм одоо санагддаг юм. За элсэрхэг томоохон одоо татам хүндийнүүд өргөсөд ирэхлээр зэрэг хойд голын хүндий бол их үзэсгэлэнтэй сайхан харагдана. За тэн дээр нь одоо зуны халууныг өнгөрөөж байгаа адуу мал өхөр хон ямааны одоо сүргийг ингээд харахад бол үнэхээр сонин одоо зохицол сэтгэл одоо төрөөр байдаг. За том нуураас их авж байгаа болохоор энэ элсэн дундуур урсж байгаа энэ гол бол маш их хосрохог. За элсэн голдролтой учраас доошогоо бараг метр орчим доош шингэсэн ийм байдалтай. Ингэж одоо их сонир байдлыг одоо үүсгэж урсдаг юм байна. Тэгэхээр нэг талаасаа ингээд аваад үзэх юм бол яхаарахгүй газар нутгийн үзэхлээр зэрэг хуурай их говь мэт. Гэтэл энэ өргөн дэлгэр томоохон гол ширэг зүйлэг үзэсгэлэнтэй зохицол байдлыг харахаар хангай газар мэт. Ийм одоо усаар илбэхэрнэ одоо говийн хуурай халуун бас одоо хүүтнийг өөртөө бий болгодог ийм эрс тэрс за их одоо зөрчилтэй мэт харагдах ийм байгалийн одоо сонирхолтой орчинд амьдардаг улсууд энэ зүүн говьчууд юм аа. За зүүн говь сумын тухай мөн одоо бусад одоо сонирхолтой энэ элсэн мангатын амьдралын гүнд орсон нэвтрүүлгийг үзэгчид та бүхэнд үзүүлнэ. За элсэн мангатын урд талдаа гараад ирэхлээр зэрэг нов ногоон хүндий тэр ногоон хүндий дундуур дүүрэн урсах тонголог гол ороход бас байж байдаг. За энд ингээд харахад бол үнэхээр олон янзын цэцэг навч одоо алгалсан ийм нов ногоон хүндий тэрний тэртээ тарагдах элсэн манхад энэ өхөн бол өөр хаанч байдгүй зөвхөн энэ нутагт байдаг онцлог сайхан төрх юм. Ингээд үзэгчид та бүхнийг Увс аймгийн зүүн говь сумын нутгаараа илсэн нэвтрүүлгээр хамтарч ярилцсанд баярлалаа.